Монголчууны ямагийн хулд Мөнхбаатар төр тэмүүлэл нараас 2024 оны 4-р сарын 5-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын хурлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслүүдийн хэлцэх хэсэх асуудлыг төрийн байгуулалтын байнгын хороо 2024 оны 4-р сарын 11-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. 23 оны 7-р сарын 31-ний өдөр Монгол улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтөөр улсын хурал нэг танхимтай 126 гишүүнтэй байна гэж заасан бөгөөд улсын хурлын 2024 оны хаврын ээлж чуулганы хугацаанд уг өөрчлөлтөд бусад хууль тогтоомжийг нийцүүлэхээр Монгол улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтөд холбогдуулан авах арга хэмжээний тухай 44-р тогтоолыг баталж улсын хурлын тухай хуулийг шинжилэн найруулахаар тогтсон болно. Хууль санаачлагч Монгол улсын хурлын тухай хуулийг хэрэгжүүлэх явцад зарим зохицуултыг тодорхой болгох, нарийнвчлах, нэр томьёог үндсэн хууль бусад хуульд нийцүүлэх, улсын хурлын зохион байгуулалт байнгын хороо болон бусад хороод нам эвслийн бүлэг тэдгээрийн ажлын алба, улсын хурлын ил тодод нээлттэй хүрдэмжтэй байдлыг нэмэгдүүлэх чиглэлээр Монгол улсын хурлын тухай хуулийг шинжилэн найруулах шаардлагатай гэж үзэж хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төслийг ди парламент хэсгийн маань цахим хаягт байршуулж иргэд олон нийтийн саныг авч байгаа болно. Хуулийн төсөлд Монгол улсын хурлын зохион байгуулалтын бүтцийг боловсруулгуй болгох, нам эвслийн бүлэг байгуулах, тарах, гишүүн өөр бүлэгт нэгдэх, гарах, засгийн газар байгуулах, бүлэг байгуулах зэрэг харилцааг наривчлан зохицуулсан. Улсын хурлын гишүүний бүрэн эрх халдашгүй байдал, түүний баталгаа, улсын хурлын үйл ажиллагааны журмыг тогтоохтой холбогдсон зохицуултуудыг тусгасан болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн жаргалмаа хуулийн төслийг дэмжиж байгаа болон улсын хурлын гишүүн бүрэн эрхийнхээ хүрээнд нэгдсэн хуралдаанд болон өөрийн харьяалагддаг байнгын дэд хянан шалгах төр хорооны хуралдаанд таслах эрхтэй оролцох зохицуулт болон улсын хурлын гишүүдийн хариуцлагыг нэмэгдүүлэх шаардлагын талаар улсын хурлын гишүүн Гамболд төр хороо байгуулах хүрээ хязгаар болон хууль тогтоомжийн төслийн талаар зарчмын зөрүүтэй саналын томьёолоо холбогдох байнгын хороонд ажлын 2-оос доошгүй өдрийн өмнө хөргүүлэхээр тусгасан нь цаг хугацааны хувьд оновчтой эсэх мөн улсын хурлын гишүүнд хориглох үйл ажиллагаатай холбоотой зохицуултыг дэлгэрэнгүй тодорхой болох талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн оюун чимэг, байнгын хороодын бүрэлдэхүүн болон нийгэм тулгамдж байгаа асуудал болон иргэдийн өргөдөл гомдлыг шийдвэрлэхийн тулд байнгын хороодыг байгуулдаг олон улсын жишгийг харгалзан үзэх талаар санаалаа илэрхийлсэн болно. Монгол улсын хурлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслүүдийн үзэл баримтлалын хүрээнд хэлцэх эсэх асуудлыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь буюу 70% нь дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүд Монгол улсын хурлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол улсын хурлын тухай хууль хүчингү болсон тооцох тухай Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай оруулах журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай дайны байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол улсын засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол улсын засаг захиргаануудыг дэвсгэрийн нээж түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол улсын яамны эрх зүйн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай захиргааны ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах тухай тус бүр 2 улсын хурлын тогтоолын төсөл тогтоол хүчингү болсон тооцох тухай тогтоолд өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслүүдийн хэлцэх эсэх талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. За, хууль санаачлагч хэлтгэл болон байнгын хорооны санал дүгнэлтээ холбогдуулан